бараг сар гаруй болж байна. Ийм сайхан орхоо байгаа. 10 их тийм. 10-ыг байгаа. Тийм. Энэ бол одоо ажиллахгүй байгаа төр хүрээндээ 3 ажил. 11 сард ирсэн гэсэн тийм. Тийм, 11 сард ирсэн. Тэгээд миний ойлгосноор бол нөгөө сэлбэг мэлүүг нь юу яадаг. Тий, баталгаатай хугацаа нь бол бүтэн жил байгаа. Тэгээд өргөжлүүлээд тэрийг нь хариуцсан компани засаад үйлчилгээ хийгээ явууч. Ариун гэдэг компани. За тэгээд энэ жил шинэ онд хэдэн хүүхэд төрсөн? Шинэ он гараад бол одоо 6 хүүхэд төрсэн байна. Өнгөрсөн онд бол нийтдээ 11,800 орчим ээж төрсэн байна. Тийм. Одоо төрөөд 00 цагаас хойш 13 ээж төрсэн байна. Тийм. Одоо энэ төрх өрөөнд төрсэн ээжүүд Улсын хэмжээнд ерөнхийлөгчид 76 хүүхэд төрчөөд байгаа. 39 хүү, 36 охин. За тэгээд одоо 90 жилийнхээ агаар төрсэн эмнэлэгтээ ингээд амласнаа биелүүллээ. Баярлалаа ерөнхийлөгч. Маш их баярлалаа танд. Орнуудыг өөрсдөө төсөөлсөн. Ойлголоо. Танд маш их баярлалаа. Маш гоё юм. За. Баяр хүргэе. Хэдэн цагт ирсэн? Хэд хүүхэд вэ? 3. Аа за. Хэдэн ил гарсан? 3 ил 2 цаг. Хүү юу те? За. Баяр хүргэе. Баяр хүргэе. Жижигхэн бэлэг ингээд тавьчих. 3 дахь төрөл. Дандаа энэ төрсөн үү те? За. За баярлалаа. Сэтгэлийн үгээ бичсэн өргөмжлийг бас танд гаргая. Бидний үлээж цаг маш их дэмжиж ажиллаж байгаа. Дэмжин тэгээд цааш. Танд маш их баярлалаа. Шинэ оног маш сайхан үйл явдлаар ухтуулсан танд бас их баярлалаа. За бүгдээр нь Баярлалаа. Төрсөн гоё ор байна уу? Өстой гоё төрсөн. Баярлалаа танд. Анх нийтдээ 11,800 орчим их хамарч байсан байна. За өнгөрсөн шинийн байдлаар бол нийтдээ 35 их хамарсан. Одооны байдлаар бол өглөө 8 цагаас хойш 5 ээж амарч одоо 11 ээж төрөхөөр бэлтгэгдэж байна. За тэгээд сая бол цомхой ёслол болоод өнгөрлөө. Манай ерөнхийлөгч 6 сарын 1-нд манай байгууллагт Хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонгоор шагнах явцад хувиасаа 100 сая төгрөг хандуулахаар амласан байсан. За тэр амлалтаа биелүүлж сая 11 сард ирсэн 10 ширхэг маш гоё үйл ажиллагаатай тийм томголсон хамгийн сүүлийн үеийн төр хорнуудыг биелүүлсэн юм байна. За тэр төр хорнуудаа сая гардуулахаар өөрөн биеэр хүрэлцэн ирээд гардуулаад бас төрсэн ээжүүдэд бэлэг өгөөд за бас мөн сайд маань ирж бас төрсэн ээжүүдэд бэлэг гардуулаад ийм ёслол үйл ажиллагаа боллоо. Тэгээ бид нар бол 24 цагийн үйл ажиллагаатай тасралтгүй ээж хүүхдүүд төрж идэг ийм халуун цэг дээр та нар зогсож байна. За одоо ч гэсэн энд орилсоор байна, уйлсаар байна. Төрөлт гэдэг бол сайхан явц. Төрсний дараа бол ээж бүх өвдөлт, бүх шаналгаагаа мартдаг. Шинэ хүн мэдлэг бол хамгийн аз жаргалтай мөч. Тэгээд шинэ оны мэндийг энэ сайхан аз жаргалтай хүүхдийн дугаар та бүхэнд мэндчилж байгаадаа таатай байна.